Oyu Tolgoi компани боловсрол хүний хөгжлийн чиглэл тэр дундаа сурагчийн ширээнээс ажлын байр хүртэлх одоо бүхэл шатанд хөтөлбөрүүд хэрэгжүүлдэг байгаа. За тэгээ 2010 оноос хойш мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд рүү чиглэсэн хөтөлбөрүүдэд 66 сая орчим Америк доллар, бусад хөтөлбөрүүдэд 26 орчим тэрбум төргийн хөрөнгө оруулалтыг хийгээд 3400 оюутан залуусд эдгээр хөтөлбөрүүд маань хүрсэн байна. За боловсролын хамтны ажиллагааны хамгийн сүүлийн жишээ гэх юм бол Шүтэстэй 4 сарын 1-нд байгуулсан Oyu Tolgoi компани Риотинто шинжлэх ухааны технологийн их сургуулийн хамтарсан юм гэрээний хүрээнд 275 сая долларын хамтын ажиллагааны хөтөлбөрийг одоо хэрэгжүүлээд бид нэр явж байна. За эдгээр тоон баримтуудын цаана мөнгөөр хэмжигдэх боломжгүй хөрөнгө оруулалтыг бид нар Монгол улсынхаа хойч үеийн оюун санаанд одоо үлдээж байгаа гэдгээр бас бахархдаг. Мөн манай хөтөлбөрт хамрагдаагүй бол өөрийн хүссэн ирээдүгэ зогслооч чадахгүй байсан. Өөрийнхөө хүссэн мэрэгжлийг одоо эзэмшиж чадахгүй байсан. Тэр олон хүүхдүүд болоо тэдгэрийн арга гэрийн ачаанаас багч гисэн бас хөнгөлж байгаадаа бид нар түлээх баяртай байдгаа. Энэ завшааныг ашиглаад дээр хөтөлбөрүүдийг санаачлан хэрэгжүүлсэн мөн энэ хөтөлбөрүүдэд хамтарч ажиллаж тусалцаа үзүүлсэн нийт Oyu Tolgoi-чуудаа энэ хөтөлбөрүүдийн үр чимээг хүртсэн 3400 залуучуудын өмнөөс чин сэтгэлээсээ баярлалаа гэж хэлхийн ялдамт хичээлийн шинэ жилийн баярын мэндийг дэвшүүлье. Oyu Tolgoi компани бол боловсролын байгууллага биш. Гэхдээ Монгол улсад ирээдүйн чадвардаг боловсрол хүчин бэлтгэж чиглэсэн олон төрлийн тэтгэлэг хөтөлбөрийг зарладаг байгаа. Бид бүхэн ковидын өнөөгийн бас хүнд хэцүү үед ч гэсэн боловсролын хөтөлбөрүүдэд бас хэрэгжүүлсээр байгаа. Бидний хэрэгжүүлдэг хөтөлбөр ямар зорилготой вэ? Оюутан залуус маань өөрсдийнхөө сонирхсан мэргэжлэлээр мэргэжлийн эзэмшээд түүнээс гадна эрэг хандлах зөүлэн уур чадварыг олохыг бид бүхэн эрмэлздэг. 2021 оны хичээлийн жилд бид бүхэн дараах дөрвөн чиглэлээр хөтөлбөрөө зарлаж байна. За залуусын хөгжлийн хөтөлбөр зарлагдж байна. Оюутны дадлагын хөтөлбөр зарлагдж байна. Дотоодын тэтгэлэг хөтөлбөр, за мөн шин төгсөгчийн хөтөлбөрийг зарлаж байна. За залуусын хөгжлийн хөтөлбөрийн хувьд Улаанбаатар хотын ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар ангийн сурагчид маань материал өгөх боломжтой. Дотоодын тэтгэлэг хөтөлбөрийн хувьд за Монголын маглан итгэмжлэгдсэн ихтэй сургуулийн 2-4 курсын оюутан залуус маань материал өгөх боломжтой. Шин төгсөгчийн хөтөлбөрийн хувьд сүүлийн 3 жилд ихтэй сургуулийн амжилттай төгссөн уул уурхайн чиглэлээр төгссөн шин төгсөгчд маань материал өгөх боломжтой байгаа. Сайн байна уу? Намайг Төвшин гэрэл гэдэг. Би 2021 онд Монгол улсын их сургуулийг төгсөөд одоо Oyu Tolgoi компани шин төгсөгчийн хөтөлбөрт хамрагдан ажиллаж байна. Анх 2017 онд 12 дугаар ангийн сурагч байхдаа залуусын хөгжлийн хөтөлбөрт хамрагдаад Oyu Tolgoi гэх энэ их хайртай холбогдсон түүхтэй байдаг. Түүнээс хойш дотоодын тэтгэлэг хүртэж замун дадлагын хөтөлбөрт хамрагдсан байгаа. За дотоодын тэтгэлэг хөтөлбөрт хамрагдсан нь одоо миний хувьд маш том санхүүгийн дэмжлэг басан. Гэхдээ түүний цаана асар том итгэлийг надад хүлээлгэсэн гэж би боддог. Тийм ч учраас дараа дараагийн хөтөлбөрүүдэд өөрийгөө сорьж ур чадвараа хөгжүүлэх тэр хүсэл эрмэлзэл эндээс эхэлсэн. Oyu Tolgoi боловсролын хөтөлбөрүүд алган одоо миний хувьд өөр өөр ур чадварыг хөгжүүлсэн онцлогтой байсан. Залуусын хөгжлийн хөтөлбөрийн хувьд гэх юм бол өөрийгөө илэрхийлэх багаар ажиллах ур чадвараа илүү хөгжүүлсэн бол дадлагын хөтөлбөрийн хувьд одоо илүү байгууллагын өдөр тутмын үйл ажиллагаатай танилцж практик ур чадварыг олж авахад анхаарсан байсан. Миний одоогийн хамрагдаж байгаа шинэ төсөлтийн хөтөлбөр нь Ятинта компани зүгээс үйл ажиллагаа явуулж байгаа бүх улс орнуудад хэрэгжүүлдэг. За тиймэр ажлын арга эхлүүлж байгаа залуус төрөөс ийм хөтөлбөр. Тиймээс ч тэгэхээр баяр ажиллаж байгаа шинэ төсөлтчдтэй холбоо харилцаагаа одоо хөгжүүлж одоо бибинтэйгээ туршлага хуваалцах ийм боломжийг бүрдүүлдэгээрээ маш их давуу талтай. Тэгэхээр та бүхэн Oyu Tolgoi залуусын хөгжлийн хөтөлбөр болон дадлагын хөтөлбөр, шин төгсөгчийн хөтөлбөрүүдэд өөрийн материалаа илгээгээрэй. Би 2015 онд залуусын хөгжлийн хөтөлбөрт анх үүрэгтлээ илгээж тус хөтөлбөрт хамрагдаж байсан. За улмаар үүний дараагаар 2017 оноос 2021 оны хооронд бол тус хөтөлбөртөө сургач гэж ажиллах боломж олд тохиож байсан. Залуусын хөгжлийн хөтөлбөрүүд бол үндсэн 3 шатны агуулгатай байдаг. Тухайн 3 шатныхаа агуулга тус бүрийн хувьд бол тухайн оролцогчтой өөр өөр чиглэлийн хувийн өгчөөл, багаар ажиллах, за ажлын байрны дээр боломжийн тулгунтай асуудал зэрэг олон төрлийн ур чадруудыг олсуулах зорилготой байдаг. Тиймээс ч миний хувьд бол энэ эдгээр хөтөлбөрүүд нь бол миний хувь хүний хөгжил болон карьерийн хөгжлийн хувьд бол
асарч чухал хувийн нэмэр оруулсан гэж би хувьдаа боддог байгаа. 2021 оны 7-р сараас миний би Oyu Tolgoi компани хамт ажиллагаа мэдээлэл харилцааны газар хэвлэл мэдээллийн хяналт хариуцсан ажилтнаар ажиллаж байгаа. За цаашид бид энхүү одоо эрдэс баялгаас эрдэн мэдлэг уур чадвар үнд зүйлсийг бүтээх буухага улам өргөтгөж илүү олон ажлууд хийхээр төлөвлөлөөд байна. Эдгээр ажлуудад маань эдгээр одоо энэ үйл хэрэгт маань та бүхэн нэгдэж орохыг хүсэх юм бол бидний үүд хаалга байнга нээлттэй байх болно. Баярлалаа.